Event ключ из Аус, Германченер. Өдшийн цагаан гэгээ зам гарч байлаа. Өдөр чингөн адуу мал ин хөлтгшгэлдэж өтгөрсөн нуурын ус шингэрч тунаад намрын цагаан шиний тэргэл саран дор гадаад их талайг зүүдлээ зүрмэглэж байнуу даа гэлтэй бидэртэж мэралцж байлаа. Би морио услахаар мордохоор завдаж олмоон чангалтал нуурын цаад хөөнөөс нэг бүсгүй хүний дуу сонсогдлоо. Нуура хаачиээ гэсэн бүтэг бадаг дуу сонсогдоод нуурын усанд яг үхтээ аятайгаа шингэж байлаа. Чагнал цээжинд цэцэг дэлгэрмээр сайхан дуулж намрын дүлгөөнүүд шин од сар зэгс шагшуурхтай дүүсэн гэдгийг нэчлэгвэ. Дуулж байгааг нь сонсоход өнөөх бүсгүй насаар миний үе жацуутан болов уу гэмээр гэгээ гэрэлтэй цагт харах юм бол датж түлхсэн ир харнуудтай алхах гიშгэх бүрдийн хайрыг дүүхүргэсэн царайлаг хүүхэн байгаа даа гэж бодогдоод гүн нэр нь бас дуулж байгаа дуу шиг чихэнд сонсголонтой дүүр юм аа юм уу хандармаа хоёрын аль нэг нь байж болмоор гэж бодлоо. Байц байц манай нутагт ингэж дуулчаар хоолойтой төрсөн охин чинь хэн байдаг вүлээ гэж сэтгэлдээ сэмхэн бүрдэгтэл тэргээд хэлж хөргөн олдсонгүй. Аа тэгвэл хол нутгийн явуулын хүн байх нь аваа цочхгүй ч гэсэн яваад өхөөс нүм ночч нэг зүс царайг нь харах юмсан та гэж бодож байтал нуурын цаад хөөн цогсож байсан ганц бараан ядууны нуруунаас сарны гэрэлд эмээлийн мөнгөн хэрглэс хийснэ нэг хүн мориндоо мордоод товр товр алхуулсаар харанхуй дунд бүрэлцээ дотлоо. Тэрийг илүү сайхан дуучинг хэн болохыг үзгсэн гэхдээ л миний сэтгэл бүр хатгаж яраад би хойноос нь нэгж гатруллаа. Удалгүй гүйтж очоод дөрөө харшуулж мэдлэх цуураа сэмхэн ажиглал бол манай сайхал дайлын хам гэдэг царай муутай охин байх нь тийм. Хана тооны бэлчээр төдөртөө хэд дайрлддаг. Хамар хацрын гангийн халуун наранд холцруудсан. Энэ бүрэг нэм охиныг би ийм бяхтруул шиг дуулна гэж даанд сонсон. Гэхдээ л би дооных нь хонгорхон аялгаунд уширч биширсэнийг ч юм уу сарны намуухан цагаан туяанд ажвал тэмч нэг их царай муутай бүсгүй бас биш байлаа. Нүд хөмсг нь өөчлөж гойчлахын аргагүй. Гэхдээ ямар ч айлын өрхийг татсан ч голохдохооргүй юр бүсийн эрхэмсэг хөвлөн харагдлаа. Ламаа би чамайг нас уртсмаар ийм сайхан дуулдаг гэж даанд сонсонгүй. Чи аргагүй амарга надад нэг дахиад дуулаад өгөөч гэвэл
нуур усгүй газар миний хоолой юрөөдтэй гардгүй юм. Гихэн дэр. Өдөг л хамаа. Хойло нуур руу буцаад явъя л да. Гэвэл хам. Би чамаас айж байна гэд инээмсэглэлээ. Тэрний тэр үдэж хатгаж байгаа юм шиг тэр тохуутайхан инээмсэглэлд миний төрөхгүй цан хөдөлж би альчуурын шүрээ давлаа. Хамаа. Би альчуурын чинь барьцаан давлаа шүү. Чи дуулах байхаа өөрөө л мэдэрэй гэвэл хам. Яах нь вэ гэсэн шиг аргадангүй гарцаар над руу хараад чи эндээ зогсоож чагнаж вэ? Би нуурын цаад хөөнд очиод дуулъя гэж хэлээд намрын шинийн өрг саарл ман дундуур яг зүудний юм шиг л яваад өглөө. Би тэрний альчуурыг нь өнөрлөж үзвэл нар шороо өтөг бууцны танилхан үнрээс гадна тийм гэж хэлхэн аргагүй нэг дотн сайхан үнэр бол ламын өөрийнх нь унган үнэр байлаа. Гэвч тэр тулсангүй. Альчуураараа намайг хурж орчиход яваад өглөө гэдгийг би мэдсэн ч гэсэн би тэрний хойноос гүйж очиод илтүүлж зовоё гэж би сонсонгүй. Хамаа чиний төг сонсох хөвтэй хүн би биш байжээ. Хүний сэтгэлийн төг альчуур шиг булаахад авч болдоггүйг энхэн зур ухаарсан миний би хөх бүрдийн уур тавар эрт ирдэг хитгэн галуу шувг саахал дайлихаан охин ламаас илүүд шохоргож явсандаа харамсаж харанхуй шин би өөрөө өөрөөсөө л ич зогслоо. Харин догдолт салхилсан сэтгэлийн их тэргүүлгэнд аргагүй амрах гэдэг янгийн дууны ихшгэлэнд бянц голоосоо яг нуурын битэр шиг дугуй дугуй цагирах цэхрэнгтэй аялгау шидлээд отоо хүртэл миний сэтгэл зүрхэнд шаргаж ирэхсээр л байдгийн да. Нуура чие гэрэг бүрийн 19 цаг 30 минутаас UBS телевизээр